Монцам агентлаг мэдээлж байна. Эрүүл мэндийн яамнаас COVID-19 халдварын нөхцөл байдлын талаарх ээлжид мэдээлэлээ өглөө. Өнөөдрийн 11 цагийн байдлаар COVID-19 вирусээр халдварласан 133,977 тохиолдол бүртгэгдэж, эдгэрсэн 68,913, нас барсан хүний тоо 4,964-т хүрчээ. Бүгдийн хэд болсон үндсэн эрүүл мэндийн хороноос өчигдөр хийсэн мэдээлэлтэй сүүлийн 5 хоногийн хугацаанд хятад улсад шинэ тохиолдлоо 50-аас 100 гарсан. Цагт гарагт 15 тохиолдол бүртгэгдсэн бөгөөд бүгд нэгт хятад улсад дэгдэлтийн өргөлийн өнгөрсөн болохыг мэдгэсэн. Бүгд нэгт солонгос улсад сүүлийн өдрүүдэд шинэ тохиолдлын тоо тогтвортой дуурчин. Өмнө өдөрт бол өдрүүдэд 500-аас 1000 тохиолдол өдөрт хоногт бүртгэгддэг байсан бол өчигдрийн байдлаар 110 тохиолдол шинээр нэгдсэн байна. За, Италид улсад 2312 тохиолдол шинээр бүртгэгдэж, 124 хүн нас барсан. За, Иран 95.8 тохиолдол шинээр бүртгэгдэж, 63 хүн нас барсан байна. За, эрэх 7 хоногт саруудад тохиолдлын тоо, нас баралтын тоо, улс орны тоо нэмэгдэн гэж дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас үзэж байна. Тус вирусын халдвар 122 улсад тархаж 24 цагийн дотор 321 хүн нас барсан байна. Итали улсад гэхэд нэг өдрийн дотор 189 хүн нас барсан байна. За, Европ төвд бол халдварын тархалт бол өргөн хүрээнд улам өснө нэмэгдэж боломжтой тархаж байгааг та бүхэн сайн мэдж байгаа. За, тухайлбал болоод одоо өчигдрөөс хойш 24 цагийн хугацаанд Итали улсад бол коронавирус халдварын өвчтөний улмаас нас барсан тохиолдол 189-оор нэмэгдсэн байна. Ингээд нийт нас баралт бол 1016 болж нэмэгдсэн, одоо 23% өсөлттэй болсон байна. За, тэрчлэн халдвар авсан тохиолдлын тоо 21.7% өсөж 12462-оос 15113 болж өссөн хэмээн тус улсын одоо иргэний хамгаалах гадраас бол мэдээлэл өгсөн байна. За, тэгээд Европ төвд одоо Итали улсаас одоо халдвар маш өргөн хүрээнд тархаж бусад улсуудад зөөлрөлдөн орж байгаа, бусад улсуудын дэгдэлт кластер бол өргөжж байгаатай холбогдуулан хязгаарлалтын арга хэмжээнүүдийг маш олон улсад авч хэрэгжүүлж байгаа. Онош батлагдсан Франц улсын иргэний биеийн байдал тогтвортой байна. За, халдвар төвчин судлалын үндсний төвдөр байгаа онош батлагдсан иргэний биеийн байдал бол тогтвортой байгаа. За, ер нь бол бид нар бол энэ эмчлэг эмчтэйгээ холбогдоод зөвлөг эмч нартайгаа бас ярилцаад эмчлэгийн онцгой шинжилгээнд нь байнгын хяналтаар ажиллаж байгаа. Иргэн маань бол тайван хоодоо идэх одоо шингэн зүйлээ уух энэ мэдээллийн эмч нартайгаа эмчтэйгээ мэдээлэл харилцаад ингээд байж байгаа. Бид нар бол шаардлагатай одоо зүрх судасны чиглэлийн эмч гэдэг нь дөрвөн онцгой эмч нарыг бас энд эмчлэгийн онцгойд нь дайчилж ингээд ажиллаж байгаа. Иргэний бие дахиад хэлье, иргэний биеийн байдал тогтвортой байгаа. Франц улсын иргэнтэй ойрын хавталт орсон хүмүүсийн шинжилгээний хариу болон халдвар өвчин судлалын үндэсний төв тусгаарлагдсан хүмүүсийн биеийн байдлын талаар мэдээлэл өглөө. За, юуны түрүүнд өвчтний ойрын хавтал болсон хүмүүсийн 58 хүний шинжилгээнд коронавирус илрээгүй. Энэ бол одоо маш чухал мэдээ юм аа. За, өнөөдөр түүн дотор бас энэ шинж тэмдэг илрээд тэгээд тэр кампед ойрхон байсан 9 хүний шинжилгээ энэ 58 дотор байгаа шүү. Мөн бас нилээн ойрхон санаа зовоож исэн хүмүүсийн шинжилгээ бас энэ 58 хүний шинжилгээний хариун дотор байгаа гэдгийг хэлье. За, тэгээд өнөөдөр бас тэр Дорноговын кампус нэмж шинжилгээ ирнэ. Энэ ямар учиртай вэ гэхэлэр бас тодорхой хэдэн хоногийн дараа бид бол шинжилгээ авъя гэж одоо зөвлөлдөөд ийм одоо стратеги барьсан. Тийм учраас өнөөдөр мөн бас энэ шинжилгээ ирнэ. Энэ дээр энэний хариу бол бас их чухал юм аа гэж үзэж байна. За, 2020 оны 3 сарын 11-нд хөсвөлтөд тусгаарлагдсан 8 хүний шинжилгээнд коронавирус илрээгүй. Энэ хүнийхээ хавдлын тухай нэг тусад нь нөгөө бусад үйл ажиллагаа явж байгаа хэлж байгаа юм шүү гэдгийг ойлгоорой. 2020 оны 3 сарын 12-нд бас хөсвөлт нэг сэжигтэй тохиолдол тусгаарлагдсан. Танд судалгаа, лабораторийн шинжилгээ, эмчийн үзлэг хийгдэж байна. 11-нд мөн Сэлэнг аймагт 16, Увсад 3, нийт 25 хүнийг
бас ажиглалтанд аваад тянаж байна. Тэрээр мөн оншлоорын хувьд хангалттай байгаа бөгөөд нэмж оншлоор захиалсан байгаа гэлээ. Ер нь одоо өвчтний нууцтай холбоотой өвчтний үйл ажиллагаа дархур судлалын тандалд хийж байгаа зүйлийг бол тэр болгон бас хүмүүс мэдээд байдаг олон одоо тандал судалгаа байдаг. А тэгвэл бид нэр энэ Францын одоо хүнтэй холбоотой бүх одоо хавдлуудыг илрүүлж судалгаа шинжилгээнд бол авсан. Ийм учраас эндээс одоо хүн хоцорсон байх уу гэж тэгж айж бодох зүйлүүд байхгүй. А харин өвчтөн маань бол маш ухамсартай одоо хандаж өөрийгөө халуурсан одоо анхны тэр өвчний шинж тэмдэг илэрсэн буюу одоо халуурсан үед бол өөрийгөө одоо халуун хэлж тусгаарлсан. За энэ тусгаарлсан явдал бол цаашдаа бас энэ халдвар тархахыг бол маш хязгаарлсан гэж давхар судлалын хувьд үзэж байгаа. Яагаад гэвэл хүн халуурах, ханьяах, найтаах энэ үед бол одоо тэр вирус бол гадагшаа гадаад орчинд бол их гардаг юм аа. Тэгэхээр яг энэ үедээ бол энэ хүн одоо тусгаарлагдсан байсанд нь бол одоо бид нарт давхар судлалын бага эрсдлийг одоо үүсгэж байгаа гэж ингэж үзэж байгаа.